Яа, өглөөний үнд хөөхтүүд. За 15 оны би хөсбөр. За 2 дахь хэсэг болох. Уншлахнаас эхлээд дуустлаа явцгаана. За рейтинг хэсэг дээр ерөөхдөө жижигхэн тип текстүүд ирж байгаа. Тэгэхээр бид нар тийм ч үгээ жоохон мэдээд ерөөд нь утга санааг ойлгочих юм бол рейтинг дээрээс маш олон нөхцөлөх боломжтой. Ер нь бол рейтинг нь 22 нотолог 11 асуулт гэдэг чинь. Ер нь 11-ээр 2 гэхээр маш их оноо шүү. Ер нь бол за багш нар vocabulary болон reading хэсгүүдээр гол гол оноо төсөөлөлдөг байхгүй. Тэгэхээр танд жоохон үгч ажиллаад үгэнцээ ойлгоод нэг цагаа дээр хамжиг цаг жоох арцсан байх бол энэ reading болон vocabulary бүр тодлсон оноогоо төгс чадвартай гэсэн болно гэсэн үг байхгүй. За арцгаа text job руу. За үзэгний түүхний талаар гэнэ. Жичгэн text нь. За харъя. In 1884, the US veteran had patented the fountain pen, giving him the sole right to manufacture it. The US veteran had patented the fountain pen. Тэм үзэгний патент үзгээ патентжуулж авсан гэсэн үг. This was the sign of a step forward in writing technology, but fountain pens soon became notorious for leaking. За notorious гэдэг үг нь муу талаараа алдартай болох, алдар нэртэй болох гэсэн үг байхгүй. За significant гэдэг нь онцлох утгатай гэсэн үг. Боломжтой одоо ингээд нэг зүрх дөнгөж байгаа хүн significant person гэдэг нь хин жиргэж хавдгуу тийм мингийн хүн гэсэн. Significant гэдэг нь тэгэхээр тийм шаардлах уустаас цоо гэсэн. Тэгэхээр за энэ патент авсан байд патент авсан нь significant step forward in writing technology. Technology. За бичих технологийн хувьд технологи гэдэг нь маш том алхам, ажиллахуй залхам болсон юм а байсан юм а. Platform interface soon became notorious for leaking. Leak юу үзэг багаад байдаг шүү дээ байхгүй. Тэгэхээр удахгүй энэ фаунтен пенүүд маань үзүүнүүд маань баадаг араамаас их алдартай болсон. Нэг гарсан ер нь бол хүмүүс авахгүй болно гэсэн үг гэсэн тохиол. За, in 1888, a leader tanner named John Loud devised and patented the first rolling point marking pen for marking lead ink. За, таныг бол мэдэхгүй байна. Тэгэхээр leader гэхээр арьсан гэсэн үг. Тэгэхээр арьсан нэг зүйл хийж өгсөн байна. За, нос нэмж байгаа. Яг нэмж байгаа юм. За арьсан цанын дүрг нэр нь John Law. John Law гэдэг хүн device-д patent-д зохион боловсруулсан, patent-жуулж авсан гэсэн. Хамгийн анхны rolling pointed marker pen. За ийм зүйлийг marking lead гэдэг зүйлээр хийсэн байна. Patent-жуулж авсан байх гэж байна. За дараа Law design contained reservoir of ink in a cartridge and a rotating ballpoint that was constantly batted on the but done one side of thing. За тэгэхээр датас дүгнэлтүүд дуслаа. Ажигтай класс байна. За тэгэхээр та нар хэрвээ хүмүүсд юм бих сурлаг үзэж ажиллаж байсан бол нүгүүд байгаад ойлгосон юм байна. За энэ хүний загвар нь яадаг вэ гэхээр тийм бихний нөөцтэй. Картридж гэх одоо тэр үзэгнэж чаддаг юм бих хийдэг нэг юм сав байдаг. Тэгээд ингээ хуруугаараа авчихаар бихээ сараад авчдаг. За тэгэхээр уг загвар нь тийм бихний ин картридж гэх бих хийдэг тийм нөөцийг агуулдаг. Андерстой тийм балпойнт тийм мэрэгдэг тийм бүөрхий үүтэй. Уртаа тийм бүөрхийтэй. Тэр нь болохоор нэг тал нь нэг нэг бих нь гарч идэх л гэсэн үг. За үнсгэн балыг баг яриад ташгүй бай. Зэ харъя. За та Loud's pen was never manufactured however. Гэхдээ энэ хүний үзэг бол хизээч үйлдвэрлэлд гараагүй маа гэсэн үг. Our the next 5 decades 350 additional patents were issued for similar ballpoint pens and none of those beyond the design stage until Ladislaus and George Biro, two Hungarian brothers, came up with the solution to this problem, 1935. Two Hungarian brothers, adjective clause, Bill Britt, CJ, ядаж чаас энэ хоёр хүнийг хоёр таслын гол дор тайлбарладаг байхгүй. Хүний нэрэн дээр хөрчдөг. За ингэсэн байна. Our the next 5 decades гэхэд дараагийн 50 жил гэсэн үг байхгүй. 1 decade чинь 10 жил гэсэн үг. Тэгэхээр за дараагийн 50 жилд 350 тем шин патентууд
одоо яг тийм ижилхэн асуудлыг шийдэх чинь патентууд за төсөлтөө тийм юм үзэгнүүд гарсан. Гэхдээ non advanced beyond the design stage. Гэхдээ аль нь ч яг загварынхаа үе шатыг давж чадаагүй маа. За аль хүртэл 1935 онд уг асуудлын шийдвэрийг Унгар ахトゥу болох Жорж Брандлетс бюро олох хүртэл огтхон агуу антилас үүдөө дуслаа адер бэлтгэл авахгүй. Cam of fit гэдэг нь тийм нэг за юу гэсэн үг вэ? Одоо шийдвэр мэдээ болох гэж болоо. Cam of fit. Contribute гэсэн үг юм байна. Одоо хичээл одоо мөнгө юм уу ямар нэгэн саналыг хуваалцах, өгж өрх, хөвнөмрөө авах гэсэн үг юм байна. За дараагийн параграф. Ladislas Spiro was working as a journalist editing a small newspaper. За эндээс үгүүдүүд дууслаа. Ажигтай классын юмтай гэсэн. За Ladislas Spiro нь болохоор жижигхэн сонинг ингэж засварлаад сэтгүүлч хийдэг байсан. Сэтгүүлч ажилладаг байсан. He found himself becoming more and more frustrated by the amount of time he wasted filling fountain pens with ink and cleaning up ink smudges. За frustrated зайнгсан гэж байна. Ink smudge гэхэр тэр бихнийх нь нэг багаад энэд нэгэ гарцаад байгаа тэр. Ер нь бол smudge гэдэг муу зүйл тахгүй. Тийм төвөг болоод байгаа. За үүнийг цэвэрлэхэд за нөгөөх нь болохоор үзгээ бихрэх гоо ингэж хийж дүүрэхэд маш их цаг алдаад байсан болохоор илүү их тийм frustrated гэхэр тийм эргэлдсэн. Ер нь бол нэг тийм тэнэгэлдсэн. Тэндээ айгүй дургу байгаа гэсэн. Тэгэхээр ийм юм зүйлийг өдөрлөн хийж байгаа тэр юм амар дургу болсон байна тэр зүйлтэй. Амар ядраатай санагдсан юм гэсэн. The Ladislas and George set about making models of new pen designs and creating better ink to use in them. За энэ хоёр ахトゥ яасан бэ гэхээр илүү сайн бихийг ашигласан. Тэгээд шинэ үзэгний загваруудыг хийж эхэлсэн байна. За дараагийнх нь the observed that the top of ink used in this paper printing dried rapidly leaving the paper dry and is much free. За датас өгүүлбэрүүд бол наван класс. Тэдний юуг анзаарсан бэ? Тэгэхээр сонин дээр ашиглаж байгаа бихнийхэн төрөл нь болохоор маш хурдан хатдаг аа нэгдүгээр. Хоёрдугаар leaving the paper dry and is much free. За тэр цаасан дээр нэг жоох юм асуудал гаргасан мэт яг цаас одоо цаасыг хураа болгоод тэгээд тийм хаасаг үү тийм илтэй байна зү үзэгний толбод смажиг үүсгэж байна. За тийм зүйл үлдээгээд смажиг үлдээсэн байсан гэж харж байгаа. Энэ хэдүүлээ ороод ирэх юм бол энэ үг нь ороод ирэх юм л хэлж байна шүү дээ. За he was determined to construct a pen using the same type of ink. За ажигтай класс байна. He was determined to construct a pen. Үзэг одоо хийя determined гэхээр маш их тийм бодох бодол юм л цаг хугацаа зөвлөө бодох харах хэлж байгаа. Тэгэхээр яг ижил төрлийн бих ашиглаад үзэг хий гэж хэлсэн ба штэ. Тэгэхээр сонин хөвөлдөг тэр бихийг л үзэгдээ ашиглах гэж санаа одоо дүрсэн бохохгүй залуу. The butter thicker ink would not flow from a regular pen nib so he had to develop new type of point. За pen nib regular pen nib гэдэг нь үзэгний уртлын тэр хэсгийг хэлж байгаа байхгүй nib гэдэг. Яг үзэг цаасан дээр орж бичдэг тэр хоёр хоёр хэсэг зүйл байгаа ш голоос нь бих гарч ирдэг. Тэгэхээр тийм дуцаан бих болохоор юм энгийн үзэгний уртлаас ингэж урсаж гарч ирэхгүй байсан байна. Сөүхи хаддууд өвлөхний төп point. Тийм учраас тийм шин төрлийн point-ийг ингэж хийх зохиох тийм шаардлагатай болсон гэдэг. Byro came up with the idea of fitting his pen with tiny bulb bearing in its tip. За тэгэхээр баяр өнө асуудлыг яаж хийдсэн бэ гэхээр тип гэхээр бас үзүүрийг хэлж байгаа юм урд хэсэгтэй. Урд хэсэгтэй тийм жижигхэн бөөрөнхий бөмбөгийг ингэж тааруулж хийя гэдэг санаа төрсөн. Одоо энэ нөгөө бидний ашигладаг үзгэн болгох байхгүй. Гэсчм бол ингээд урдаа жижигхэн бөмбөгтэй тийм бичгээр нүүдэл байгаа гэх юм ингэж болоод бих болоод эргэлдэж ингэж бичдэг шүү дээ. За тэр үзгэж байгаа гэсэн шүү. За step and move the long the paper, the ball bearing rotated and take up ink from the ink cartridge which it delivered into paper. За бичээс өгүүлбэр дуслаа. Cartridge-ийг ink cartridge-ийг хэлж байгаа. Тэгтэй класс байна. Асаас paper хүртэл өгүүлбэр дуслаа. A step and move the long paper. За үзэг цаасан дээр хөдлөх
зур хөдөлгөхөд тэгээ баал бирин ротейтед. За нөгөө нэг за бир гэдэг үг нь бол нэр үг нь даага гэсэн үг байхгүй. Үйл үг нь болохоор хөөхтэй гэсэн үг. А тэгэхээр энэ бол баал бирин ротейтед гэхэд үзүгнийхээ үзүүрт нь нэг юм өөр хэ зүйл гэдэг доктор багтаасаад байгаа шүү дээ. Тэрийг болж байгаа. Тэгэхээр нөгөө нэг юу маань жижигхэн үзүүр төр байгаа бүбүү маань иргэдгээ. Иргэд picked up from the cartridge. Тэгэхээр дэгтэй байгаа хэсгээс бихийг аваад түүнийгээ цаасан үүс дамжуулж өгдөг байсан гэсэн үгээр. За дараагийн баг. The first biopel like the previous design relied on gravity. За хамгийн анхны баяра үзэг нь яадаг байсан бэ? Баяра үзэг нь яг өмнөх загварынхаа загварчгээ тийм gravity гэдэг татгаж гэсэн үг. За тэр gravity дээр ингэж анхаарлаа хандуулдаг байсан гэж. This meant that the pencil only worked straight up. За тест дуустлаа normal class. Тэгэхээр энэ нь юу гэсэн утгатай юм бэ гэхэд үзэг нь зөвхөн босоо ингэж барьсан тохиолдол ажилладаг гэсэн үг. Гэтэ бид нар бол үзэг ингэж байхдаа 45 градусын алхам бичдэг шүү дээ. Тэгэхээр нэг болохгүй л байлдаа хэвээр байх болохгүй. За. Byron Brothers had everything and they eventually devised the new design which relied on capillary action rather than gravity to feed the ink. За, өвчнээс үүдлээ дуслаа. Ажигтай класс new design-ыг илэрхийлсэн. За, тэгэхээр Бир Ахтус дахин бодох шаардлагатай болсон. Тэгээд эцэст нь шинэ загварыг боловсруулсан. Ямар загвар гэхээр capillary action гэдэг зүйлийг. За, бихийг холлохдоо одоо юуг ашиглахаас илүү gravity буюу татах хүчийг ашиглахаас илүүтэй capillary action гэдэг зүйлийг ашигладаг болсон гинэ. За яг нүд юм бих соролдог үзэг ашиглаж ирсэн бол ингээд бихэндээ үзгээд үрж жагаад чимхтэг тэрэг хилээд ах шиг capillary action гэдэг. За this meant that they could be held at an angle rather than straight up гинэ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр заавал ингэж босоо байхаас илүүтэй үг бих маань аль ч үнцгөөс нь ингэж байгдаж болно аа гэсэн санаа. Ерхэтэ нөгөө нэг бичгэд илүү хэлбэр болсон гэдэг юм хэлэхэд таашгүй байна. За яхаарэ. This meant that blah blah blah. За энэ 1925 the Bureau brothers fled to Argentina where they applied for patent for their pen and established their first factory. За вэрэс үгдбэр туслаа. Ажигтай класс байна. За ажигтай классын бид нар вер гэдэг холбоосыг ямар их ашигладаг вэ гэхээр дийлэг тохиолддог улсыг ч юм уу те эсвэл номын тэтгэр хуудсанд за самбар дээр гэдэг зүйлтэй ашиглана. За тэгэхээр 1935 он за бюрогийн ахトゥ 2 Аргентинд нисэн гинэ. За яасан гэхээр where they applied for patent for their pen үнцгийнхаа патентыг аваад тэгээд хамгийн анхны үйлдвэрээ байгуулсан гэдэг газар гинэ. Аргентинд байгуулсан байна шүү. За энэ May 1945 American company Eurosham paid them $500,000 for the exclusive manufacturing and marketing rights of the Biro ballpoint for North American market. За 1945 оны 5 сард Eurosham хүснэлдэг American company тэд нар $500,000 төлөөд exclusive manufacturing гэдэг нэг газархна ингэж үйлдвэрлэнэ. Тэгээд бүх одоо эрхийг нь өгчдөг юм зүйл байхгүй. Тэгэхээр юм exclusive manufacturing гэдэг нь $500,000 төлөөд тэгээд Хойд Америкийн зах зээл дээр Bayer Ballpoint-ийг тийм худалдаалах эрхийг авсан байна. За ингэсэн гэж байна. Eurosharp were slow to put their pen into production however and this delay cost them their competitive advantage. За Eurosharp болохоор уг үзхийг нь үйлдвэрлэх нэвтрүүлэхдээ маш удаан байсан. Гэхдээ маш удаан байсан. And this delay энэ delay нь удаан байгаа байтал нь энэ удаан байгаа байтал нь тэдний өрсөлдөх тийм давуу талыг нь байхгүй болгосон. Cost them their competitive advantage. Cost them гэдэг зүйлээ алдсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр өрсөлдөх давуу талыг алдсан гэсэн юм удаан үйлчлэлээс гарч байгаа үзгийг авах юм болдохгүй л гэсэн юм тавьчихна. За meanwhile гэх зур гэсэн. Meanwhile in June 1945 an American named Milton Reynolds stumbled upon the bio pen while on vacation in Buenos Aires. За meanwhile, 1945 оны 7 сард за Milton Reynolds гэдэг нэртэй Америк хүн stumbled upon the bio pen while on vacation in Buenos Aires аяллаар явж байх зураа. За bio pen-ийг олж харсан гэж байгаа шүү.
Immediately seeing its commercial potential, he bought several pens and returned to Chicago, where he discovered that Love's original 1818 patent had long since expired, and he therefore wasted no time making a coffee based on the Byron design. За тэгэхээр за юм нэгтэн энэ том брэндүүд эдгээр түүхийг уншихаар нэг юм хөсөглөм бас байгаад байна юм аа. За ингэсэн гэж байна. Immediately seeing its commercial potential. За тийм юуны худалдааны одоо нэг чадвар нь олоод харсан. Өчигдөр энэ үзхийг би ингээд очоод Америкт очоод зарах юм бол энэ бол маш их орлого олно гэдэг нь олоод харсан гэсэн үг. Тэгэхээр маш хурдан тэр үзхийг очоод тэр үзэгний нөгөө зах зээл дээр гараад хүмүүс авах тэр байдлыг нь тэр худалдаадах чадварыг маш хурдан олж харсан байна. За тэгээ хэдэн үзэг худалдаж аваад Чикаго руу буцсан. Вэрэс буцлаа. Ажилтны класс шүү дээ. Discovered that гэдэг тас буцсаад now class. Тэгэхээр Чикагод очоод энэ ч яасан бэ гэхээр Лоуд гэдэг хүний 1888 онд хамгийн анхны патент нь бол ингээд long since expired гэх хугацаа дуусчихсан байсан гэдгийг олж илрүүлсэн газар байхгүй Чикаго. And he therefore wasted no time making coffee based on the Byron design. Тэгээд Byron ах түгийн завур дээр юу яагаад зурлаад тийм юу хул бэ гэж эхэлсэн байна. Цаг алдалгүй хийж эхэлсэн гэсэн. Establishing his pen company with just $26,000, Reynolds quickly set up a factory with 300 workers who began production on 6th of October 1945, stamping out pens for aluminum. За хүүгээс дууслаа. За энэ хүртлээ. Ажилтны класс ямар ажилчд вэ гэж хэлж байгаа. За тэгэхээр ингэсэн гэж. Өөрийнхөө үзэгний компанийг 26,000 долллараар бий болгоод, Reynolds болохоор 300 ажилчдаа тийм үйлдвэрийг бий болгосон байгуулсан байна. За яадаг 300 ажилчин байх гэхээр 1945 оны 10 сарын 6-нд үйлдвэрлэлээ эхэлсэн. За stamping out pens from aluminum хөнгөн цагаанаар үзүүлдэг хийж эхэлсэн байна. Just 23 letter days later, the Reynolds ballpoint pen counter they stamped and Gimbel's department store. За Reynolds гэдэг ингэж гэхээр Reynolds-ийг гэдэг одоо энэ хүн хүнийл гэсэн үг байхгүй. 23 өдрийн дараа Reynolds-ийн үзэг нь Kaufman Stamp-д одоо зах зээл дээр ингэж гараад одоо хүмүүс их аваа. Ер нь бол маш олон тоогоор авах хэрэгтэй Stamp-д. And Gimbel Department Store. За энэ Gimbel-ийн эхлэлгүүр болон эхлэлгүүдээр аа тэгээд ер нь бол үзүүд нь бол ингэж шуураад авсан гэсэн үг. It was a huge success. Тэнд бол маш том амжилт байсан юм аа. Airshark company challenged Reynolds in the court laws, but lost the case because the buyer had failed to secure a US patent on their innovation. За Airshark гэдэг компани Reynolds-тай ингээд in the court laws. За ергээд нөгөө нэг шүүхт орцсон гэдэг санаа шүү дээ. Шүүхцээ, but lost the case. Тэгэхээр шүүх нь амжилтгүй болсаа хэрэгээ алдсан гэсэн үг. Ягаад гэвэл because buyer ахтой болохоор Америкийн нэгэн улсыг өөрсдийнхөө нээлтийн патентыг нь аваагүй байхгүй secure гэхээр патент одоо нэг Аргентинд авчлаа гэж байна. Тэгснэ Америкийн нэгдүгээр авах хэрэгтэй байсан байхгүй. Аваагүй. Өөрсдийнхөө патентыг Америкийн нэгдүгээр аваагүй учраас баярыг ахтуу бол ингээд тохиолд алдсан байна. За 32 дугаар асуулт нь Fountain Pen-и султалыг хэл гинэ. Тэгээд энэ тэгэхээр дөрөв султал байна гэсэн үг. Тэгэхээр X-ээр тэгэхээр ичээ огт урддагагүй султалыг 32-оос олно гэсэн. За тэгэхээр 32-ийн E үнтэй гэж огт гараагүй те. За leaked бол гарсан. Scratch the paper гэсэн үг scratch гэдэг үг багхгүй. Нөө цаасаа ингээд зураад байсан гэдэг те. Одоо энэ шлэр дисматс гэдэг scratch the paper болдог. It leaked. It had to be refilled frequently. Одоо энэ бол нөгөө нэг сэтгүүлч залуу хэлсэн штэ байн байн гэж үзгээ. Тэхэд үүхээс одоо залхасан болохсан гэдэг. Тэгэхээр итос экспрессив гэдэг үг авах гараагүй. Үнийг нэг их ер нь дуртаггүй шүү дээ. Зүгээр загварын аягүй хэрэгтэй. Загвар цуртал даваа тал юм. За sole right гэж юу гэсэн үг вэ гэдэг нь only right гэсэн үг байхгүй. Sole гэдэг чинь ганцаараа гэсэн үг. За 33-ийн B only right. За who was the first man to patent ball type pen? За энэ дээр John Love гэх юм байна. 1888 онд хамгийн ball type pen-ийг патентчилж авсан John Loud. За энэ хүний нэртэй асуултууд бол хүүхдүүд ямар хөө танаас зүгээр шууд текст руу боцсоочаал хүнийхээ нэртэй асуултуудыг асууж болно гэсэн.
What material was the first ball playing pen designed to write on? Гэнэ. За яг 35 дээр D. Leda. За нэг юм хэсэг гарсан те. Энэ арьцтай. Leader танад гэж зүйл байдсан. За энэ дээр сонин бол биш, цаас бол биш, мод бол биш. За тэгээ 35 дээр D байх нь шүү. За 36 дээр Ladislas pen did not have. За aluminum байхгүй те. Хөнгө цагаан байхгүй. За энэ төрлийн асуултууд дэш гүйцэж харъя доо. За энэ лэдэр гэхэлээ харъя. За лэдэртэй хэсэг олчих тээ. Хамгийн анхны үсгийн үүд юм бичихсэн бэ. Лэдэр танад. За энэ төрлөстэй. Та та та. Аа, пэгэйг. Айдаш та нэг юм зөв айна маань гэд. Алзит тана. Лит тана. Тэг фол маркинг литр гэдэг нь маркер пен гэд. Маркинг литр гэдэг чинь тийм арьсан дээр бичдэг гэсэн үг байхгүй. За энэ дэс харч болох нэ. За дараагийнх нь юу гэсэн байла. Ладислас үзэхэд юу байхгүй вэ гэсэн байхгүй. Тэгэхээр алюминиум гэдэг чинь хүмүүстээ бүр сүулт төр нөгөө нэг залуу байсан шүү дээ. Тулгардаг тэр залууч үйлдвэрээ байгуулчаад алюминиумар үзэг хийсэн байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд бол алюминиум мох байгаагүй, хөнгөн цагаан мох байгаагүй. За энэ ладислас их хатаа зүг утж очих юм лээ. Тэгэхээр картридж байх юм байна. Тип гэхэр үзүүлэх юм шиг нэг гэхэр бих тэний бал байх гэхэд авто юм жижиг юм бүхтэй гинэ. За ладислас пен. За баяр бол за эндлээ штэ. За их тийм мэдлэгийн төрлийн бих бих нь бол байна. За pen нэг гэж байгаа зү, тийм ингийн үгний уртл. За тэгээ нэг jump point. Одоо нэг л амжилт та. Init tip гэд үзүүр нь байж юм, tiny ball гэдэг нь байж юм. За ink байсан. За нэг нь cartridge гэдэг. Энэ үгүүд нь бүгд энэ зүгээр байж байгаа. Жохоо нэг ойлгоод ч юм уу харсан. Ихэд санд хүүхдүүдээ за би бол нөгөө нэг ингэждэг байхгүй. Рейдэг бүдэн за нэг цаага парапарч за энэ нэг юм барс энэ юм барсан огны үйл явдлыг дотор бодоо явчихдаг байхгүй. Тэгэхээр энэ бол ингэ харах юм бол хөнгөн цагаан гэдэг чинь бүр хамгийн сүүлд гарсан зүйл. Тэгэхээр энэ үзгэнд бол ийм ер нь л ингэ тарч байна. Ладислас пен дараа нөгөө нэг хоёр ахトゥ гэдэг үзэг хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр хоёр ахトゥ загвар ингэ гаргаад байна гэдэг чинь тэр загвар дээр гарч байгаа зүйлүүд ладисласи үүсгэж байгаа байгаагүй л үү гэсэн үг байхгүй. Тэгэхээр картридж тип инг тэнд бал ингээд байгаагүй учраас эдгээр бол зөв хэлбэр. Тэгэхээр байгаагүй зүйл нь бол хөнгөн цагаан мох эдгээр бол энэ дөрөв байсан гэсэн үг. За 37 the word notorious for means. За энэ болохоор famous for гэсэн үг тийм алдартай. Тэгэхээр муу талаар алдартай хэлдэг. За магадгүй тийм баруун кино мөн үздэг бол тийм олон хүний амьд хүнөөс ч юм уу тийм хүн толгойн толгойд мөнгө авалцдаг байхгүй тийм муу хийсэн муу зүйлсээр алдартай уус гэсэн. За by the brothers first pen. За bla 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 was similar to previous one which name e гинэ a different type of pink шалтын төрлийн бихтэй байсан гэж байна. Work it on any angles биш э was successful амжилттай байгаагүй capital action эхлээд байгаагүй шүү дээ. Ha different topic өөр өөр зүйлээ бэхтээ байсан гэдэг зүйл хэлбэр байна. Айдлаа арай first bell болчихсон да. Энд дээр бас яг эргүүлэхээр хэлээ. First bell felt like previous design related to the look цагтаа мэдлэх байсан гэдэг бол юм зэрэг. За бэхтээ эсвэл даа л гэдэг бол think to us the design which related to surface correct to free day this meant that they could be held at an angle rather than straight up in this case л болох юм байна л да. Аа дахин бодсоо зөвөр шинжилсэн
abstraction яг нь видеотэй ик гэж гараас тэгээд ик could help гэсэн юм хэрэгтэй болох гэж харсан юм байна. Би бол энэ дээр багш бол. Яг нь July on gravity байхгүйс бол өмнөх загварта төртөө байсан. First by that гэдэг. Тэгж бодохоор л ингэдэг. За за 38 дээр ийн гинэ. За 39 гэдэг. Who bought all the rights of Byron Penn? За Byron Penn-и бүх эрхүүдээ хяналт авсан бай. За Evershot гэдэг 39 дээр компани болж авсан шүү дээ. Sold rights-ийг 500 мянган долллараар олж аваад. За худаа үлдэрлээд өрсөлдөх чадваргүй болсон шүү дээ. За 40 дээр Reddit Mystery Lost First Seed Byron Penn. Buenos Aires үстэй. Ийм хот юм удаа чинь хатдаг тийм. Энэ хотод хараад тэгээд хэдэн үзэг авсан. Ер нь бол зах зээл дээр их амжилт орж чадвар гарчаад хэдэн үзэг авч яваад тэгээд нэг 26 мянган долллараар үйлдвэрлэе байгуулад 30 хүн ажилд очилгүй тэр. За 40 дээр. За 41 дээр Nelson Ryan бол бас Able to Copy Pen Design Big House. Эё тэр. Тэгээд C-г нэ байрбуутыг доо тавьтал юм ярьсан. За энэ Эр ахтууд сойр эмэкэнийг зөөс битэд байгаагүй. Энийг бол яг нэг өнөрт хэлсэн шүү дээ. Нэг шүүхтэр очоод тэгээд хэрэгээ нэг кейс авч чадаагүй. Ягаад гэхээр эмэкэнийг зөөлт энэ хоёр залуу гүцгийнхаа эрхийг аваагүй байсан гэдэг. Тэд ярьчихсан. За Vended Reynolds Start to Service Pens. За энийг хэрэглэж буцаад очив. Ийм хүү трикиг question-д орж ирдэг шүүхтүүдтэй. За энэ чинь 10 сарын 6-нд үйлдвэрлэл нь эхэлсэн эхэлсэн баггүй. Тэгвэл 23 өдрийн дараа нүцгэн ингээд худалдаан дээр гарсан. Тэгэхээр 6 дээр 23 нүцгэн 10 сарын 29-нд байна. 10 сарын 29-с асуултаа нүцгэн тэ. 10 сарын 29. Хамгийн анхны үцгээ зарж эхэлсэн бэ. Зараад нэг дэлгүүр дээр шуурад авсан шүү дээ үцгийг. За, conversation хэсэг дээр. За, нэг хүүхдүүдэд юу л байгаа тоо. Ярэ дөрөв ирэлтэй 500 үйлдвэрлэгээ одоо Facebook-гээр интернетээр зөндөө явж байгаа. Тэр бүрийг жоохон хараад ямар үед яг юу болоод байгааг юм гээд ойлгоод авчих юм бол бид нар conversation хийсгээд ажиг хийчихэд байгаа байхгүй. Зи хараа, would you like to see the new coin brothers with my heart? I've heard it. It's great. Really my friends have it and they're сөрөг зүйлсэх гэдэг нь тий. За чи coin brothers гэдэг юм шиг кино утгоо үзэх туфта яа би үнэг одоо үзмэр юм уу гэсэн биш тээ. Би үнэг маш гайхалтай гэж сонссон гэсэн чинь тийм үү? Манай найз үзсэн. Тэгээд it was loud of rubbish лгүй. Хог гiş байсан. Шил тэд кино байлаа гэж хэлсэн юм. Кино та татлаа гэдэг яриад юм байна. За 43 эс. Си. Энд дээр бол TBE биш үгүй юу? Really гэж хэлсэн байна шүү дээ. Тийм үү, манай нэг зүйл таалагтаагүй гэж цаана хэлчихээс энэ гурав багтаж байгаа юм байна биш гэсэн үг. За, what does Kate's boyfriend look like? He's blonde and quite good looking. Is he quite smart? Yeah, he is. За, бодол вэрийг зөв үү гэх үүтэй. За, he dresses quite well. За, энэ дээр ингэдэв үү гэх үүтэй. За, Kate-ийн найз залуу ямар хүн вэ гэсэн чинь шар үстэй. Тэгээд царайлаг гэсэн юм. За, quite smart гэдэг үг нь юу вэ гэсэн чинь нэг тэгэхээр хуцар суцалдаг байх юм утга гарах юм билээ цуг ингээ орчхоор. За тэгэхээр hydrates quite well гэсэн зөв шүү дээ. Тэгэхээр тэр дажгүй уцалтаа юм бол уцалтандаа бас хайртай гэсэн үг. Өчтөр үди. За 45 дээр I bought it for you. За нэг бэлэг өгч штэ би үнийг чамд авлаа гэдэг. Тэгвэл одоо бид нар баярлаа гэдэг үгийг хэлэх ёстой. A биш. C бол бүр биш. B бол биш. И биш та тэр дээд хөвчтэй that's very kind of ямар сайн сэтгэлтэй би ямар гоё юм бэ гэсэн үг багхгүй 45 дээд implied гэвэл амар бүдүүлэг байна гэсэн certainly гэвэл тийм тодорхой 100% байгаа тул нэг тэгэншдэл гэсэн үг congratulations prize гэдэг юм л таны хэрэгс бичих ажил гаргасан дараа хэлдэг үгүй сайн ажиллаа сайн дуусгалаа гэсэн үг. За 46 дээр yes to lamps please гэнэ. За take show гэх юм байна л да. За энэ дээр хүүхдүүд нэг англи хэлээр тоолоо үг гэж байдсан ба одоо нэг шиг ятон
хоёр зүсэн талх малх гэдэг. Тэгэхээр duty гэж шүүгэр ахгүй, lamp гэдэг үгс нь болохоор дөрлж яотон дээр хэрэглэдэг үг. Тэгэхээр та 9 чихэр хийх үг одоо кофе дээр асуудаг шүү дээ. Чихэр хийх үг бол хоёр чихэр яотыг тэгнэ хоёр чихэр яотыг хийж гэсэн л үйлдвэр гэсэн үг. За C бол биш байж тэгт настав ээ. B нь болохоор бүхэл зүгээр үү ном авах уу. A нь болохоор тэр гэрлийг бүрхүүл хэрэгтэй юу тэг хэлж тэгэлж. За 47 дээр нь за нэг A-ийн нэг асуулт суулсан байна. За хариулт нь 2 months ago they plan to get married in a couple of days. Хоёр сарын өмнө тэд нар хэдхэн өдрийн дараа төлөвлөхөөр гэрлэхээр төлөвлөж ирсэн гэсэн үг байна. 47 дээр. За тэгэхээр when did they get engaged? Эндээс би бол нөгөө нэг за relationship нэг тийм юм уу гэдэг юм а хитэн. Step үү гэдэг. Тэгэхээр эхлээд сүү тавьж байгаа дараа нь ингээд одоо when did they get engaged гэдэг асуулт нь хариулт нь болчихж байгаа байхгүй. Хизээ тэд нар сүү тавьсан юм бэ? 2 сарын өмнө тавьсан. Тэгээд diplomatic bit-ийн couple of days хэдүүдээ дараа гэж гэрлэхээр төлөвлөж байгаа л гэсэн юм. How did they introduce гэхээр тубацыг өгч харуулахгүй. Яаж танилцсан юм бэ штэ? Where did they see? Where did they see each other? Хизээ харсан юм бол 2 сарын өмнө хэлэхгүй. How long have they been dating? 2 сарын өмнө болцож эхэлжээ. Гэрлэлд нь уулзах утгагүй байна те. How long have they known each other? Бас 2 сар, 2-ын сарын турш бие нэг тавьчаад гэрлэхээр төлөвлөж юм биш үгүй. Тэр энэ бол engaged гэдэг үг хүмүүстэй байна. За дараагийн хэсэгтэр word progression бүгд үгийн хэлбэрүүд. За энэ дээр нэг жоохон дөрвөн төрлийн үгээ жаах төгөлдөн бүтцээ мэдж яах хийж болно. We could take on extra stuff. That's one possibility гэдэг үг нэг хэрэгтэй. Нэг нэр үг хэрэгтэй гэсэн үг. За A-ийн 3. Extra staff гэдэг нь ажилчтай хэлж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тийм нэмэлт ажилч авах хэрэгтэй. Одоо нэг асуудал байгаад байна л да. Нэмэлт ажилч авах юм гот. Тэгээд нэрэ болох юм байна шүү дээ. Possibility. Наач бол нэг боломж л гэсэн үг. Тэгж болох юм байл гэж санаа. За B. За нэг нэр үг ороод, за тийм бид нар ороод is something that achieves positive results. Тэтэс дуслаа. Ажилчтай класс. Нэг нэр үг is something that achieves positive results таахгүй. Тэгэхээр эрэг үйлдэл эрэг үрдүнд хүрдэг зүйл. За success гэхгүй амжилт гэдэг нэр үг. Success is something that achieves positive result. Амжилт гэдэг нь эрэг үрдүн авчирч байгаа зүйл юм аа. Jesse first safety razor was нэр үг ороод by company founder King Gillette in 1903. За safety razor хүүхдүүд юу хэлдэг? Razor гэвэл баян цахилгаан амьдлахан гэсэн үг байна шүү дээ. Razor цахилгаан утга хэлтэй лазер. Тэгэхээр was invented л юм байна л да. Invented тохгүй үйл үг бол was яадас. Хамгийн анхны тийм цахилгаан утга бол одоо юу юм бэ? Зохион бүтээгч хэдэн онд 1903 онд за King Gillette гэдэг хүн компани тим одоо компанийг байгуулсан хүний компаниар ингэж одоо яг худалдаанд бацсан үйлдвэрлэгцээ гэж үгдвэр. За I'm having doubts гэхгүй эргэлзээнүүдтэй. I'm having doubts about going to Africa. Maybe I will stay here. Тэгэхээр би Африк явах гэдэг ер нь жоохон эргэлзээ байна. Тиймээс багтгүй би энэ ч үлдэж магтгүй гэсэн үг байна. За дараагийн хэсэгт хүмүүстээ юу байв? Холбох хэсэг байна. За тэгэхээр хамгийн анх уртталтай нь болохгүй тийм харуулгууд тэгээд тоон нь болохоор ямар үед хэрэгждэг тийм байгаа байхгүй. За тэгэхээр no vacancies гэхээр зэрэг эйдэ no vacancies то юу байхгүй юм л гэсэн үг. Сул өрөөмөрө байхгүй гэсэн no vacancies гэхээр за тэгэхээр зөв хэлбэр нь эйтэй байна. За гурав дээр байна. Энэ хотын зүйн дээр зөв судлын загвар дээр сул өрөө байхгүй гэж байна. За please cool other side гэхээр за энэ болохоор нөгөө талд очилтлоо гэсэн үг. Тэгэхээр банкн дээр гэж хэлдэг тийм ээ. Би тэг банкн дээр одоо нөгөө нэг
хоёр тим тейлер мэйлэр байгаа тохиолдолд нэг талд нь ингээд ажилтаа байх юм бол юм бичгээд болох гэсэн үг байхгүй. Тэгэхээр police quarter сай. За after order гэхэл юу нэг ажилтай хүмүүст ямар нэгэн төхөөрөмж ингээд ажиллахаа болчоор ингээд after order гэж бичээд өгчдөг байхгүй. За тэгэхээр төхөөрөмжтэй юм байна уу? Vending machine шүү дээ. Энд чинь нөгөө нэг тийм заас хийгээд тэгээ утаас чинь нэг тийм стек мэстек өгдөг ундаа өгдөг төр зүйлч шүү дээ. За тэгэхээр 6-гийн C. За дараа нь sold out тэгэхээр зарагдчихсан гэсэн үг. Зарагдчихсан. За зарагдчихсан гэдэг нь хоёр төр ата театр нөгөө юу плетэн зарагдаад дууссан гэсэн үг байна уу? Байхгүй. За no exit гэхээр гарц байхгүй гэсэн үг үүтэй. Тэгэхээр door in a public building дөрвийн та тийм public building хүн орж гадаг тийм байдлах тэр байлгын хаалган дээр гарч бишээ гэд exit гэсэн тэмдэглэлээ байдсан шүү дээ сумдаач. Тэгээд exit-ийг дагаан яваад бол гарчдаг. No exit нь болохоор энэ бол гарц бишээ, энэ бол битүү хаалгаа гэсэн санаа байхгүй. За F please do not feed animals. Энэ бол ойлгомжтой шүү дээ. Амьтны фактор тий, амьтны битгий хаалгаараа энэ зүг байхгүй. Тэгэхээр амьтд тоолж болохгүй гэсэн үг. За энэ F. За энэ хэсэг бол жоохон яг хөвгтөл юм байна. Яг ингээд кино мөн яг үзээд яг ямар үед нь явж болохгүй гэдгийг харахгүй бол жоохон эргэлзэхэр юм олон байж байна дээ. За 2-ын 3 дээр бид нар flow chart байдаг те. За яг өмнөхтэй ижилхэн байна оо. The flow chart shows how banana chips are made. За энэ class үү дээ. Тэгэхээр нэг 10 дамжлаг байгаа. Бид нар үнэ өчсөн болохоор нэг шууд хийгээ явчих. За эхнийх нь what's the purest of packaging banana chips. Та package хийж байгаа нь ис байгаа байхгүй. Тэгэхээр 8 дээр adding spices байна. Adding spices гэвэл халуун нугаа нэмж өгч. За дараах нь what is the next step after peeling bananas гэнэ. За peeling banana гэж байгаа чинь 3 нүү 1 нүү. За 1 нь гэдээ бодчих. Халслах гэдэг. Тэгэхээр хайлхын дараа cooling хийгээд өгч байгаа тийм бигийн хоёр зүг зүг аа биш үү cooling биш soaking ноох гэдэг нь soaking шүүчлээ. За soaking гэдэг нь болохоор extremely wet metro гэсэн үг. Маш их ноох эсвэл ноох гэсэн үг. Cooling чинь 7 дээр байгаа байхгүй. Тэгэхээр soaking гэдэг нь зөв шүү та. За packaging чинь бол 9. Packaging гэдэг нь 9. За signal what's the first step of doing banana chips өөрийнхөө доо гарч байгаа. За яг юу гэж байгаа гарч байгаа. Энэ дээр яг юу гэж байгаа нь жоохон тодорхойгүй байна л та. Тэгэхээр буруу үйлдэл тасч байгаа юм даа. Adding spices 8 дээр байгаа. Slicing чинь болохоор 3 дээр байна. Cooling 7 дээр байгаа байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд бид raising хийж байна гэж болох юм. Raising. Одоо чөлөөлт raising гэдэг үгийг мэдэхгүй бол бусад 3 хэлбэрээр ингээд хотлаг гэдэг нь батлаад хийжлээ шүү дээ энэ дээр бүгдээр. За ингээд 15 оны бүлгэж өгөхөд дуусчихна. За тэгэхээр за энэ нэг flow chart-ын дээр хүмүүс энэ frying гэх юм нэг тийм юм дээр хавилын тав дээр тавиад одоо шарах мах гэсэн утгатай. Тэгэхээр rising за нэг юм үйл өгнүүдийн дээр жаах хэж жаах гэх боломжтой байна тийм. За энэ дээр нэг яг тийм нэг хэлтэвэнжи тэгэлгэрүүдийн очихыг нэг жоохон ойлгоцсон байхад бол хийж болохоор л юм. Гэтэл энэ бас жоохон тийм амархан байгаагүй ш 2 хавь жоохон дүүхтэй байсан юм бол. За, word permission хэсэг болохоор хөдөлтөө юу яасан? За, одоо ч гэвэл энэ бол дайвар үг, энэ бол нэр үг, энэ тэмдэг нэр, за энэ тэмдэг нэр гэдэг би мэдээд байгаа байхгүй. Тэгэхээр энийг нь мэдчих юм бол би энэний ардаас нэр үг орно, тэмдэг нэр орно, үйл үг орно гэдэг мэдчих болдог. Одоо жишээлбэл энэ би successful хоёр орч болохгүй гэдэг мэдчих байгаа. Ягаад гэвэл EC урд байгаа зүйл хойноогоос ижлэхэн байх хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаар success easy өмнө нэр үг байдаг байхгүй. Дээд тохиолдолд he is teacher яг дайвар үг байж болох юм. Тэгэхээр энэ дайвар үг биш. Энэ бол угаасаа биш. Энийн урд тал нь үл үг байх хэрэгтэй. Successfully is гэхэд амар утгагүй болчиход байхгүй. Тэгэхээр successful-гийн ороод ирсэн бол энэ ч нэг нэр үг байх хэрэгтэй. Successive гэвэл бас нэр үг байх хэрэгтэй байхгүй. За was-ийн ардаас яг үл үг байна гэдэг юм мэдээд байна. Ягаад гэхээр нэгдүгээр би buy гэдэг энэ өгтрөөг нь харчихжээ. Хоёрдугаар васи арга заавал нэг цагийн дуусахын тулд нэг ид гэдэг үг л үүсэх таах байхгүй. Тэгэхээр энэ нэр үг орж болохгүй, тэр нэр орж болохгүй, дайвар үг орж болохгүй гэдэг нь чинь I'm having гэд I'm having гэд орчих юм бол
Нэр бас нэр үг байх хэрэгтэй байхгүй. Сайн тэрийг дата бод. Эргэлзээ нь гэсэн. Датас гэдэг эргэлзээ гоо дата гэвэл нэр үг гэдэгт нь орохгүй. Тайвар бол бүр орохгүй л гэсэн. Ийм их зүйлсүүдэд мэдчих хаад хэцүү хэж болно. За энэ conversation дээр бол хүүхдүүд энэ дээр би бол two lamps гэдэг 16 оны иш дээр орж ирсэн багхай тоол өгнөд тэрийг нь хэжилсэн юм. Ньотон гэсэн утгатай үг. За энэ дээр бол 2 сарын өмнө гэдэг ер нь утгаар нь би гаргаад ирсэн шүү дээ. Тэр бол биш ээ. Нэг сүү тавьсан гэвэл болж байна. Тэр сүү тавьхаас өмнө уулзаад утсан байж болно шүү дээ. За энэ 45 дээр болохоор одоо англи хэлэнд thank you гэдгийг одоо маш олон зэрэг хэлэх боломжтой байхгүй юу? А эсвэл sorry гэх юм уу тийм маш олон зэрэг хэлдэг. Тэгэхээр тэдний яг нэг нь альсвэ гэдэг л мэдчих хэвээр байна. Одоо нэг найзтай гоё билүүхөөр ямар гоё сайхан сэтгэлтэй юм бэ гэж ингэж хэлээд байгаа байхгүй юу? Тэр. За энэ дээр бол би аваыг алдчихсан. Quite smart гэдэг байна. Ухаал хөө хэрэг ухаантай гэж сууж байгаа шүү дээ. Хий эсвэл quite алдсан байхгүй юу? Тэгээд алдаагаа харчаад Google-ээ сайхан зэрэг quite smart гэдэг хэллэг байдаг. Энэ бол нэг хувцсантай юм гэж хэлдэг гэсэн санаалаа. Одоо шинэ you look sharp гэж хэллэг байдаг шүү дээ. Өнөөдөр гоё харагдсан гэдэг. Тэгэхээр тийм их зүйл бас мэдчих хэрэгтэй байгаа гэдэг. За энэ дээр хүүхдүүдэд би энэ reality-г харчаал өө тийм үү одоо энэ дээр бол санаалц өгөх гээд байгаа юм аа нэг зүйлтэй тийм байсан жоохон тийм сөрөг зүйл хэлэх гээд байна гэсэн үг. The fast terrific гэж яг бас loud of crap гэж бидний хэлдэг те. За reading дээр жоохон тархи ажилуулад нэг тоог нэмж хасаад хийж байгаа энэ удажд их хийчихнэ. За энийг бол тэр шүүх одоо нэг хуралд орсон хэсгийн ингээд жоохон ойлгосон бол энэ бол хийж болж байна. За энийг бол Milton Reynolds гэдэг нь илүү гүүж очоод хаа нарсан гэдэг вэр гэдэг асуулт тавьж байгаа байхгүй. Тэр бүүнээс авсан шүү дээ. Дараа нь ч Google руу буцсан шүү дээ. За All Rights of European хийх гэж авсан бэ. Чи яг бодоё 500 сая доллартай байгаа те Ev Sharp-ийн компани байгаа. За надад бол баг энэ 38 дугаар асуулт амар тийм сорин асуулт байсан. Яг энэ дээр бол хэрвээ A-г дугуулад алдсан хөдөлгөөн би буутахгүй л дээ. Яг нэг тийм хөвгөлтөө байгаа тийм Яг өмнө ажиллаж байхад бол яг hard different pop gig-ийг гаргаж ирч чадсан. Өнөөдөр бол тэрийг гаргаж чадсангүй яагаад гэдэг юм байсан болох ч бодоол. За энэ нэг буруу яг гарцсан. За notorious for дээр бол хэрэглэх шаардлага байгаагүй. Яг сайн басуу гэсэн үг шүү дээ. Remember for биш, бусдын угаасаа биш. Unknown for биш. За Ladislas Pen. За энэ бол нэг paragraph удаа дараалтын зөв ойлгосон тохиолдол шүү хийж болох байсан шүү дээ. Энэ бол бүр одоо энийг бол нэг Алюминиум гэдэг чинь бүр баг 3 дугаар багавтар л 4 дээр хаачихсан багхгүй. Энд чинь болохоор 2 дугаар багавтар гарсан бүх зүйл хөдлөө. Тэг үзгийн дотор үзгийн тайлбарлаад, загварын тайлбарлаад давуу тал сүргэтлийн сул талд хийжсэн шүү дээ. За тэгэхээр энэ дээр бол бид нар металл гэдэг аваад ирэнгүүт first balfoy зүйл л гоогд очихгүй угаасаа liter гэдэг зүйлээ гарсан багхгүй. Тэг арс гэдэг зүйл гараад ирсэн. За wood гэж авах гараагүй newspaper printing гэж гарсан дээ. Сонирм хөвлөх гэдэг. А paper бол зөндөө уустаа. За хамгийн анхны Balto Panic патент хийсэн хүн гэхээр за энэ дээр John Law гэж хүн байгаа. 1888 онд гэдэг. Энэ миний яг нэрээр нь шууд хайгаад очиж болно шүү дээ. Энд чинь бол том хөдөлтөө үеийн хөдөлж авчаад юм ясан юм байна шүү дээ. Маш хямдхан үйлдвэр байгуулсан. Энэ нөгөө нэг ахトゥ хоёр ч юм байна. Deus Batman-аас нэг гарсан байна те. За Soul гэдэг нь ер нь л ганцаараа л гэсэн үг байхгүй. А нөгөө нь болохоор Nar гэсэн утга гарахтай. Тэгэхээр Soul means only right гэсэн үг. Only right. За тэгэхээр үзэгний сул тал нь аль нь биш вэ гэхэд за энэ дээр өмнө нь талаах гэдэг. Reading хэсэг бол нэг иймэрхүү ер нь бол нэг тийм хүний намтарч юм уу? Тиймэрхүү зүйл явуулах хамрахан байгаад байна. Ингээд тодорхой бүтцэд байгаа бичдэг. А тийм гоо ер нь бол миний баг 15-ны 4 reading гэж бодох юм бол хамгийн төвхтөр reading нь reading байхгүй юу? Үзэгний талаар мэдгүй үгийг гарна, он их гарна, жоохон хүмүүс гарна. Ер нь бол тандраас нэг нэг компэхэж гэдэг чадвар чадвар байгаа шүү дээ. Ойлгоц хэр байв, юуг нь ойлгоод байв гэдгийг. За. Ядар recognition дээр ер нь бол юу ачих юм даа вэ? Дэлгэц тохиолдолд нь цагийнх нь үйл өгнүүдээ синтаксыг мэдчихэд ихэд энэ зөв энэ буруу гэдгийг хасч болтой. Хэрвээ мөхөр яг нь no error байх тохиол бас бага шүү хүмүүс. Айллуулах танаар. Тэгээд жоохон 4 метр арчих юм бол үнс алдаатай тийм цаг баг юм тэгэхээр бүтэн тусдаг байхгүй. Тэгэхээр та нар ингээд хэрвээ яагаад энэ дээр энийг алтартай гэж үзэж байгаа гэдгийг ойлгохгүй бол 26 цаг мага харах юм бол хэрэглээ гэж авах харчих юм бол ялхаа төрч өгч байгаа. Аа тэгээд за Preselberg бүгд уусаа жижлэхээс харахгүй. Одоо ч би энэ 4 5 өгнөөс
одоо энэ тохиолдолд бол publish гэдэг утгатай юм лэг чийлдэх гэсэн таахгүй. Тэгэхээр энийг ам мэдэхгүй бол угсаа явдаггүй байхгүй. Одоо би авьяах нэг шиг дэст ажиллах зарим нь бол ингээд өгүүлж явах бүтээр чинь утгаас нь гаргаад ингээд хасах маягаар ингээд нэг тактикаар ингэж хийгээд байгаа байхгүй. Тэнгүүд pressul web дээр очих заавал чийлдэх шаардлагатай болсон нэг. Түгээмэл pressul web байгаа. Тэдийг чийлдэх ямар үед яаж авах гэвэл ойлгочих хэрэгтэй болчихно гэсэн үг. За админ дээр бол нэг өгүүлбэрийн хооронд уялдаан холбоо гэж ойлгож байгаа хэрэгтэй тийм. А тэгээд энэ ч болохоор холбоо full stop гэдэг холбоо гэж хэлж болж байгаа. Энэ ч бол ямар юм та хаддаг вэ гэдгийг л ядч мэдэх хэрэгтэй байхгүй юу? Сүүлд ялаа хаддаг уу, юу хаддаг уу, job хаддаг уу гэж танд бодох хэрэгтэй гэсэн үг. За энэ just do your best гэдэг хэллэг ба штэ. За loud noise гэдэг холбоо байна. За энэ ч бол 15 онд нэг юм яг энэ асуулт энэ тав хариулт авч байдаг штэ. Амьдан дээр хипнетик гэдэг л авч штэ. Энэд бол дэмэг авсан магадгүй дараагийн үйлдэл төр энэ гурваас аль нэг нь авах гэсэн үг. За энэ ч болохоор үйл үг те бас яавал өвсгөл том байгаад байгаа учраас яах хэрэгтэй вэ гэж танд бодох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр богисгох хэрэгтэй. Lesson юм уу short-н байх хэрэгтэй л гэдэг нь санаж байгаа хэрэгтэй. За энэ дээр бол яг жохоны компьютерт холбоотой нэг асуулт орж ирдэг юм байна. Таваа сонголдог компьютерийн талаар ер нь бол энэ нь ядаж дэлгэцэн юм хулхам гэдэг юм гэж хэлж болно. За энэ дээр бол тэмдэг нэр гэж шалгах гэдэг байхгүй. Тэмдэг нэр мэддэм үү мэддэг юм уу гэж чинь тэгээд үсний өнгө гэдэг аваад ирсэн байхад даркас бус нь бол үсний өнгө биш гэдэг мэдчих ах шээ гэсэн. За энэ дээр бас нэг жоохон анагаахын үг те. Биолог, хийм биолог гэдэг бол heart attack гэдэг зүрхний шигдээс гэдэг үг ирүүл мэддэг те. Одоо энэ бол миний мэдх юм бол heart attack panic attack гэж байдаг байхгүй. Тэгэхээр ийм холбоог мэдчих гэдэг нь хэлж болно. За geology calls away те. Судалгаа. Бас холбоо байна. За энэ ч болохоор нэг юм байна. Report speech мэдээ. Ийм цаг ухаадаг. За энэ бол одоо ингээд одоо болж байгаа цаг байсан. За энэ ч I have been walking гэсэн тийм. Одоо present perfect tense юм уу? Төгс одоо болж байгаа цаг. Энд тэмдэг нэрийн дараалал expensive old white. За энэ дээр ажигтай классын хөөгдөг холбоос юм гэж яхад болж байна. Энд ч D гэдэг артиклыг хаана наваад хаана автуу гэж яхад хэлж бол. За энэ чинь болохоор tag question байна. Tag question яг хэлэх гэдэг асан энэний эрэг байх юм бол энэ чинь сөрөг tag question байдаг. Энэ сөрөг нэг ширхэг negative not гэдэг нэг ширхэг үг оруулах юм бол энэ чинь энэ бол дил тохол дас шиг аюу хасгалт ашиглаж хэлээд байхгүй дас шиг. За энэ бол энэ чинь нэг энэ нь сөрөг байх юм бол энэ нь эрэг байна гэдэг санаж авах хэрэгтэй. За энэ чинь болохоор за ингээ одоо цаг going to гэдэг хэллэгийг хэрэглэж шалгасан байна. За энэ чинь болохоор past continuous юм уу past perfect л. Яг нөгөө нэг цаг заахад ингээд гардаг аахгүй. Хоёр үйл явдал өнгөрсөнд болно. Хоёр дахь нь бол action байна. Эхнийх нь бол activity байна гэдэг. Нэг тэрийг санаж байгаа хөлтөлөө нэг зөв үг чадна. За энэ gerund infinitive хоёр дахь нь хэдэн үйл өнгөд байт. Энэ үйл өнгө арах юм бол энэ ардаас шууд gerund аваараа шууд infinitive аваараа гэдэг. Энийг чэжлэх хэрэгтэй гэсэн та нар. Үгэлбүүдийн үгнүүдийн жишээг үлдэн чэжлэхэд аин нэг төр гэдэг харцдаг гэсэн. За энэ ч бол яг ингээд одоо цаг хэрэглэв те everyday гэдэг аваад ирсэн бол arrives гэдэг үйл үгэн дээр ингээд одоо цаг дээр байнга давтдаг зүйл гэдэг бид нар эсийг залгадаг гэдэг мэдчих авах тийм нэг зөвж болж байна. За энэ дээр бол нөгөө нэг төлөөний үг хэлэх асуугаад байна шүү дээ. Best friend ямар төлөөнийг авах юм? Now-ны ардаас ямар төлөөнийг авах юм гээд энэ дээр бол 3 дугаар бид нар энэ дээр my хэрэгтэй шүү дээ. Kate is my best friend. I have known her since kindergarten. За энэ дээр болохоор юуг л асуугаад байна л та. Superlative comparative мэдэх юм уу гээд. Ер нь бол D гэдэг артикл аваад ирэх юм бол шууд л ардчдаг авна. Тэгээд large chapter-ын дээр тэ орс уцал тэрхүү хамгийн том газруудад тавсан. За энэ чинь аавын класс байсан тэ. Энэ дээр бол зөвхөн mouse гэдэг үгний олон тоонд nice болж дүрэн бусаар хувирдаг гэж яхаа зүг хийх боломж таа гэсэн үг. За тэгэхээр хүүхдүүдээ та нар одоо энэ бичлэг үзээд ганц ойлгох хэрэгтэй юм чинь би яг ancient дэс ажиллаж байхад толгой дотор юу бодож байгаа хэвээр байна. Яагаад энэ хөдөлгөөн зүг яагаад энэ буруу гэдэг. Ер нь бол хас харгаар явчихдаг зүгээр дээр шүү. Тав улбраас чи нэг нь буудаад хийвэл чам зүв одоо хийх магадлал 20% байхгүй маш бага гэсэн үг. Тэгээд яг ингээд тестэн дээр очиод 20% ч юм уу тэгв болдог байхгүй ингээд хэдий ингээд буудсан гэсэн. Тэгэхээр яг шууд тэгж 20% магадлалтай буудаж байгаа бид нар яд чиндээс
жоохон 4 метр арчих юм бол гурван хөлбөрийн дээр нь арчих юм бол та нарын тэр магадлал чинь 50% өсөх байхгүй. Энэ хурыг одоо ч хэлбэл одоо D болон E. E нь бол ганц тоо. D дээр бол англи хэлээр ингэж minus яадаас S-ийг автуу, minus гэж болтуу гэв. Энэ хурыг мэдчихвэл бол B, D, E-г асчих юм бол та нарт mouse-с юм уу, minus юм уу гэдэг нь сонголт үлдэж байгаа. Тэгэхээр эндээс бол зөв хариулт магадлал чинь 50% шүү дээ. Тэгэхээр нэг англи хэлээр хитүү гэж бид яах вэ? Дөрмөө нэг жоохон арчна. Бидний тэн жижиг сажиг дөрөнг байгаа. А тэгээ ер нь 26 цаг жоохон үг өгүүлбэрийн бүтц гэж хахад энэ хамгийн хүүхдүүдийн нүү хийж чаддаг оноо алддаг хэсэг нь рендэм хэсэг байдаг байхгүй юм. Тест ажиллаад байгаа хэсэг чинь тэрэн дээр үг мэдэхгүй, өгүүлбэр мэдэхгүй ингээд утас санааг нь ойлгохгүй жоохон хэцүү байгаа даа. Гэтэ уул нэг жоохон хүүхдээ ижлээд өгүүлбэр бүтцээ авчих юм бол тийм хэцүү биш. Харин ч нөгөө нэг буруу хэлбэрээр шууд асуудалсаа явчих боломжтой байхгүй. Яг нь бэлтгэх юмнууд олон байгаа. Гэтэ хуцаанд болоогүй байгаа. Дээрээс нь илтгэх материалууд нь хаасаггүй байж байгаа. Одоо номын зүгүүдийн хөлтөндөө их юм байгаа. Тэгэхээр та нар хүүхдүүдэд яг байх эхний хэлж нь өөрийнхөө миний одоо англи мэдлэг муу гэж бодохоос өмнө зүгээр яаж өгөх гэдэг одоо ямар ямар дүрм хэрэгтэй вэ? Юу юу хэрэгтэй вэ? Цаг хугацаа төлөвлөгөө гаргаад эхлээс бэлдээд баг багаар явах хэрэгтэй. Түүнээс нэг өдөр ч чинь шууд араал 8 цаг боломжгүй шүү дээ. Маш их бэлдэх хэрэгтэй. Тэгээд бэлдэхтэй нэг ганц гарах хийх хэрэгтэй зүйл чинь болохоор шууд битээ автоматар тэр зөв хариултыг чэйжлэх хэрэггүй байхгүй. Бос дөрөв хэлбэр нь яг бүр үгдийг ойлгож сурчих. Тэгэх юм бол та нар ямар ч төрлийн асуулт яаж хэлж ирсэн а би өмнө яг энийг ажиллаж байхад ийм хариулт ирсэн юм гээд. Одоо жишээлбэл сая 20 оны ээш дээр чинь 19 оны ээш хийхэд аюул өндөр нөх боломжтой байсан. Яагаад тэр 19 оны ээш дээр нэг аюул сонир юм болж байгаа юм гээд. Уулынх нь бүтцээр хүний тийм маштай ийм маштай гэж хэлээдсэн байхгүй. Тэрийг яаж зөв хийх байсан бэ гэж зүгээр л 20 байгаа ажигтэй классыг юм ингээд ойлгоцсон бол өмнөх үед нөхөд явчих болсон байхгүй. Тэгээд хүүхдүүд өөрсдөө хэлхүү орж тэндээ юм авчаад энэ жилийн ээш тийм гэж аюул хэрэгтэй байсан. Тэгэхээр бидний хувьд бол одоо 15 оноос 20 оны ээшийг багш нар ингэ заагаад өгчүн. Шалгахад өмнөдөө заагаад өгчүн. Тэгээд бүх шаардлагатай гэж үзэх юм бол 15 оноос өмнөх хөтлөө ээшэд юм тал үзэндээ байгаа. Тэд нар дээр ингэ ажиллаад яагаад гэж тайлбарлаад юм бол зөв хүүхмөг үгээсээ жишээ дөрмөө жоохон алчих хэрэгтэй. За тэгвэл баг багаар удаанаар явах болохоор нэг санаа зовхгүй хамгийн гол нь миний тайлбарлаж байгаа зүйл тэмдэглэл хийгээд тэгээ мэдэхгүй зүйл байвал чатар асууж болно. Багш нь хариугаа өгнө. За өнөөдөр ингэ дуусгая гэдэг. Шалгалтандаа сайн мэлтэй байна. Амжилт хүсье.